Bak sus Cino. Намагач. Тамийн амтэн тамда жаргалтай гэж үгэдэг байлаа. Сойн иргэншлээс холсож эзэн байгалийн иршээ дорво. Урша. Өчигдөр аймшигтай шуурхагтай маш хүйтэн байсан. Манай найз хана. Муухай зүд үү? Манай энд чинь өвлийн цагт бурхан эзэн газар. Би юу санахгүй. Шүний шуурганаар бүх юм шинэрхэлчихсэн. Хэрэггүй. Тэр холдож чадахгүй.